Тэгэхээр Монгол улс даяар үндсэндээ нүүрсний хулгайчтай хайж байна л да. Хэдэн тоо нүүрсийг хин хин гаргав гэдэг энэ асуудал дээр иргэд хүртэл одоо тавд хөдрөө чагсаж байна. Та тэгэхээр сөрөг хүчний төлөөлж байгаа гишүүний хувьд бас энэ хулгайн нүүрсний асуудал дээр мэдээл хэр байна вэ? За тэгэхээр өнгөрсөн дөрөвт өдрийн чуулга эхлэхэд би бас нэлээд татуу бас үг хэлсэн. За ер нь энэ улс орны ам байдалч маш хүнд болчихлоо. Тэгэхэд их хурл бас энэ нэлээ анхаарч хандъя. Ер нь одоо Монгол Ардын намчин сөрөг хүчнээ баг нөвчэн дарчлаа шүү дээ. Тэгэхээр ийм үед бол арт хүмүүс бол босоход бэлэн байдгийн шүү. Одоо амьдрал ер нь босоход тун ойртцсан байна. Хүмүүс талхаа хувааж авч гэн талхны мөнгө авахгүй нүрсний одоо төлшний мөнгө авахгүй амьдрал маш хүнд байна. Тийм учраас энэ бүх асуудлуудаа нэг одоо дэлбэрхээс нь өмнө бид нар ярьж бүгдийг шийдэж явах хэрэгтэй шүү гэдгийг анхааруулсан. Аа ингээд энэ нүрсний асуудал бол зөвхөн нэг асуудал бол биш л дээ. Энэ дээр хүмүүс нөгөө эцсийн бүр нөгөө юу төвчээр нь одоо барагдсан. А өмнө нь бол хүмүүс юу гэж одоо энэ 2 жил яагаад төвчээд байсан бэ гэхээр за явах те бас нэг ковид болцсон юм да. Бас нэг ийм хүнд үе засгийн газар бас хүнд хэцүү үед ажиллаж байна. За тэгэл хоёр талын одоо улс орны асуудлууд бас имиг зэгтэй байна. Тэгэхээр бид бол бас ингээд засгийн газрын ажлыг хийлгий гэсэн ч юм уу монгол хүн чинь бас их төвчээртэй шүү дээ. Ингээ байгаадсэн. А гэтэл бүгдээрээ одоо улс мөнгөгүй ч юм уу бүгдээрээ зүтгээд барахгүй байхад бол хүмүүс ойлгодог. А хамгийн гол нь иргэдийн бухимдсан зүйл юу вэ гэхэлэр ерөөсөд өөрсдөө тансаг амьдрахын төлөө тэр хулгайнуудыг хийсэн байдаг. Тэгэхээр хүмүүс бол бүр үнэхээр эцсийн нөгөө юм тасарсан. Аа бид нар санаж байна 90-аад онд бол хүмүүс нөгөө нүүрсч тэгэл хөрхийн нэг шуудаа нүүрсмэ сулгаагаалаад гэр орноо дааруулахгүй өсөхгүй гэл нэг тийм хүмүүсийн чинь зөндөөл нийгмэрэл нэг ярддаг байсан шүү нүүрсний болгоч. Гэтэл эдгэр чинь бол зөвхөр тансаг амьдрахын төлөө өмнө шулж штэ. Аа тэгээд бид нарт бас өчтөр нилээд нэг хүмүүс мэдээлэл ярьж байна. Энэ мөнгөө Казахстан руу гаргаад барилгын материал болгоод Казахстанд одоо том том хороолол өрч ийн гэж. Тэгэхээр нөгөө авилгач чинь нөгөө улстай янз бүрийн авилгын асуудал гараад эхлэнгүүт гадаад оронд ингэж одоо бүр улс орноос хил дамнаж энэ хулгайгаа нууж байгаа ийм зүйл байгаа. Тэгэхээр энэ одоо төр хоронд гэж болохгүй. Тэгэхээр бид бол нээлттэй сонсгол хийя гэдэг ийм асуудал тавьсан. Ингээ нээлттэй сонсголын ажлын сектороо бид нар ажиллаж байна. Хамгийн гол нь тэр нээлттэй сонсгол хүн бүхэн одоо ингээ хүлээгээд за энэ нээлттэй сонсголыг нь үзье. Үнэхээр одоо тэр гин буруутай хүмүүстэй бурууг нь тооцч чадж гин үү гэд тэр гэрээнүүдэд ил болгож чадж гин үү. Үнэхээр энэ улс татврын мөнгөөр цалинжж байгаа энэ хууль хяналтын байгууллагын засгийн газарч ажиллаж хийж чадж гин үү гэдгийг чинь тэн дээр л харагдана. Тийм учраас энэ нээлттэй сонсголыг бас зохион байгуулалтын хувьд бас их сайн зохион байгуулах гэдээ бид нар бас ажлын хэсгийнхээ ажиллаж байна л да. А тэрнэш наан манай ажлын хэсэгт ирсэн наан нь одоо янз бүрийн тоо яриха болио. Энэ тоо ч өөрөө иргэдэг ингээ төрөгдүүлээд байна. Энд нэг хүн гарч ирэл баах юм ярддаг. Энд нэг хүн гарч ирэл ярддаг. А бид хамгийн гол нь хулгай ягаад илрүүлээгүй вэ? Энэ хулгай асуудлыг хэн өгшүүлсэн бэ? Хэн дэмжсэн бэ? Ихэн энийг одоо далдлахад оролцсон бэ? Дээрэс нь иргэдийн 1072 хувьцаа байгаа. Энэ 1072 хувьцааны асуудлыг хулгайлж байгаатай л адилхан шүү дээ. Тэгэхээр иргэн бүр энэ өөрийнхөө хувьцааны төлөө, иргэн бүр өөрийнхөө энэ Монгол улсын энэ баялагын төлөө бид нар тэмцгэл ёстой. Би бол энэ чагсаалыг одоо иргэд мэн зүв зүтэл зүйл хийлээ гэж бодож байна. А гол нь олон хүчин зүйл нөлөөлсөн л дээ. Үнэхээр гадуур амьдрал хүнд байна. Тийм учраас одоо бас яг манай сөрөг хүчин ч гэсэн арчсан нам ч гэсэн өөрөө арчаагүй л байна л да. Уг нь ингээл бид нар ч арчсан нам энэ бүх зүйлд чинь сөрөг хүчин одоо иргэдэл хийж байгаа шүү. Тий, ингээд бүгд л яхад л дотроо ингээд нөгөө хөрүүлэн дуусахгүй, тамаг тэмдэгнийх нь хөрүүл дуусахгүй, чи мөн чи биш гэд ингээд өөрсдөө бас энэ үүргээ гүйцэтгэж чадахгүй байгаад бас тулээ харамсаж байгаа. Тэгэхээр нээлттэй сонсголоос л их хүлээлт байна л да. За тэнд гिचнэ оптик гэрээ буюу нууц гэрээ хийгдсэн байна. Хин хүн байгуулахад оролцсон, хиний гар бүсэг байна. За нөгөө түгүүр нэр холбогдсон нэр сус тодорхой болох байх гэсэн хүлээлт байна. Таавал нээлттэй сонсголын зохион байгуулах ажлын хэсэгт байгаа гишүүний хувьд хүлээлтэд хүрсэн тэр мэдээлэл үнэхээр энэ нээлттэй сонсголоор гарч чадах болов? За ер нь бол би нэг их айхтар их ихтэй биш байна. Ягаад тэгэхээр энд бол төрийн дээд албан тушаалтнууд улсын хурлын гишүүд олон хүн ер нь одоо хууч улсын гишүүд хийжсэн ч гэдэг юм уу юм хүмүүс л их олноор оролцсон. Ийм том хулгайд том төвшөнд оролцож ижил хин штэ.
Тийм учраас энэ одоо шууд нэлтээ сонсохлоор оо энэ нь буруу гэд гараад ирэх нь юу? Энэ ер нь нийт төрийн одоо Монгол төрийн бат суурийг ганхуулсан л ийм хулгай болчлаа л гэж яаж байна. Тэгэхээр энэ ганхаа бол нилээ урт хугацаанда явна. Олон хүнийг нэг нэг нь л өгөөч хэн харин хамгийн гол нь энэ дотор нэг нэгэ хилмэгдүүлч л болохгүй. Би тэрнээс айж байна. А за ерөөсөө ингэ яаж хийж байгаа нэг арслан намынхнаас нэг оруулаад аваа гэдэг ч юм уу. Иймэрхүү зүйл бол гарахгүй байгаасаа гэж хүсэж байна. Дээрээс нь тэр нээлттэй сонсгол би нэг хөгжлийн банкныг сонсож байхад маш хариуцлагатай хүмүүс ингээ бүх хэвлэл мэдээлэл ирсэн тэндээс үр дүн хүлээж хахад шаардлагагүй зүйлийг тэндээр ингээ хүмүүс яриад байдаг. Тийм учраас бид нар тэр шаардлагагүй мэдээллүүдийг өгүүлэхгүй төлөө гол гол дүгнэлтүүдийг өгүүлэхин төлөө бас нээлттэй сонсгол ажиллаж байл та. Дээрээс нь юугаар нөгөө цахим ди парламентар санал одоо хүмүүс нэлээд ирүүлж байгаа. Тэгэхээр энэ саналыг бас үзэх хэрэгтэй. Ийшээ ирж чадахгүй ч гэсэн хүмүүс өндөл байгаа. Тэгэхээр энэ зүйл дээр ер нь энэ асуудлыг одоо бүр гаргаж ирж углуур гарын шийдэхгүй бол ингээд хулгай хийж болдог юм гэдэг юм явж штэ. Энэ хүмүүс тэнд хулгайд оролцсон хүмүүс ямар тансаг амьдарч байна. Хүмүүс бүр ярьж штэ. Өө тэр үнтэй машины жишээ хитааруар наваад унчихсан. Гадаадд одоо тэр элит хорол барих хэмжээнд хүрсэн байна гэдэг чи юу гэсэн үг вэ? Өнөөдөр Монголын ард түмэн тэтгэр нь хүрж ийн өрөхгүй байна. Хүүхдийн мөнгө нь өрөхгүй байна. Цал нь өрөхгүй байна. Зээлээ төлж чадахгүй байна. Гудамжинд гарч ийн гэдэг чинь үнэхээр Монгол улс өөрөө энэ ядуурлын балчиг шилжчихэд ах чинь ингэн гэдэг бол хамгийн дээрэс нь Монгол улсын гадаад нэр хүнд би бүр энээс маш хич чинь бид нар чинь бид нар гүрийгээд гүрийгээд одоо ингээд мөнгө хөрөхгүй байна туслаач ээ зээл яга чиг л одоо зөндөөл тусламж авдаг шв тэгсэн хэрнээ дотроо ингэ төрийн та хавсарсан том хулгай гэдэг чинь аюултай байхгүй тэг би байн хэлдэг улс төрийн эрх мэдэл чинь эдийн засгийн эрх мэдэлтэйгээ нийлч гисэн байна. Тэгэхээр энэ өөрөө дийлдэхгүй хэсэгтээ дийлдэхгүй. Тэгэхээр энэ бол Монголд одоо сонгодог ардчлал биш энэ бүр олигархтсан ийм одоо систем рүү орчлоо. Энийг одоо ард түмэнтэйгээ нийлжгаад сөрөг хүчин бас ухаантайж бид нар энийг бүр цэгцлэх ёстой. Тэгвэл цаашаа юун дараагийн сонгуул, юун дараагийн тэр улс төр, дараагийн эдийн засаг Монгол улсыг хөгжил яриад чирэггүй. За мэдээлсэнд баярлалаа.